Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Цээ Мөхцөцөг, Чээ Ундрам, Бэ Саран Чимэг нарын гишүүдээс 2020 оны 9-р сарын 18-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн хэлц хэсэх асуудлыг Улсын хурл 2021 оны 6-р сарын 17-ны өдрийн чуулганы 1-р уралдаанаар хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын оронд шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгын ороо 2021 оны 6-р сарын 23-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн анхны хэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасан журмын дагуу явуулж дараах санал төгөлтийг гарган тав хүн танилцуулж байна. Байнгын орооны уралдаанаар хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Ж.Сүхбаатар энийх болднаар төслийн 1-р зүйлийн үндэсний ном бичиг соёлын өдрүүд гэснийг үндэсний бичиг соёл номын өдрүүд гэж өөрчлөлт найруулах санал гаргасныг уралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцээ. Төслийн талаар гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд хүргүүлсэн болноо. Улсын хурлын эрхэм гишүүдээ нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлцэн шийдвэрлэж өгөхнийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.